Металл басаад гэж нэг маш гоё гадна талын одоо юу байгаа шүү дээ, тий басаад байгаа шүү дээ. Энийг бол зөвхөн энэ том барилгууд, их барилгуудад хийдэг мэтэр хүмүүс ойлгоод байдаг. Амны оршуулсан бас хийж болно. За энэнийг хийхдээ бол хамгийн одоо гол үн нэтгэн бол ерөөсөө энэ хийцэндээ байгаад байдаг байхгүй юу? Угсрал хэдэн нь бол жоохон төвөгтэй. Тэгэхээр өөртөө хийгээ сурчих юм бол зардал мөнгөө хэмнэн тэгээд дээрээс нь маш гоё өнгө үзмжтэй чанартай басаатаа болох юм. Тийм учраас бид нар энэ удаад бол энэ басаатыг хэрхэн яаж хийдэг вэ гэдгийг одоо зааж өгөх хэвлэл гэж байна. За металл басаат хийхдээ бол хамгийн түрүүнд шийдэх юм бол хатангийн одоо хуваалт. Та байшингийнхаа одоо барьж байгаа байшингийнхаа онцлог тохируулаад хатангаа яаж хуваах вэ гэдэг асуудал. Стандарт хатанг томоор нь хийх боломжтой. Тэр бол одоо 244 урттай метр 22 өргөнтэй шүү дээ. Тэрийг бол томоор нь хийх болно. Тэгтээ бол нэг хавтангийнхаа арт талд өөртөө зориулсан юм одоо арам зангидж өгөх хэдэргээд зардал өндөртэй байгаад байна. Тэгэхээр хүмүүсийн одоо яг мэргэжлийн хүмүүсийн хэлж байгаа бол арай нөгөө зардал багтаа, хаягдал багтаа байхаар хуваалтуудаа хийгээд хийх юм бол зардал мөнгө хэмнэ гэж байна. За бид нар энэ дээр бол байшингаа тооцоод метр 20 метр цагаар ингэж тооцож хуваалтаа хийсэн байгаа. Тэгэж тооцож хуваалтаа хийхээс дараа бол хуваалтандаа захируулаад одоо рама зангиж яана гэсэн үг. За тэгээ хамгийн эхлээд бол ерөөсөө л юугаа одоо хатуу зүгөө тэг цэгээ тогтоох хэрэгтэй. Энэ доороосоо эхлээд одоо энэ дээр бол жишээлбэл манайх энэ төслийн хувьд дээр бол метр 20 дээр энэ ингээд тэг цэгээр ингээд авчихсан байгаа. Тэгэхээр энд метр 20 дээр авсан байлаа гэхэд тэн заавал метр 20 байна гэсэн үг биш байхгүй юу? Ганцхан эннийхээ нөгөө тэгшийг барина гэсэн үг. Тэгэхгүй бол нөгөө газрын чинь хэвгүй янз бүрийн байдлаас болоод энд метр 20 байхад тэн заавал метр 20 барина гэсэн үг ойлголт биш. За тэгэнгүүтээ ингээд хатуу цэгээ тогтоогоод утас идрээ татчихна. Тэрнийхээ дараа босоо квадрат төмрөө тогтоох гэсэн. Байшингаас наашаага квадрат төмөр хэр зайтай байх вэ гэж. Энэ дэр бол одоо нэгдүгээр дулаалганыхаа зузаанд захирагдана гэсэн үг. За танахын гадна тал дээр 10 санжи зузаантай ямар нэгэн дулаалгын материал чулуун хөвөн ч юм уу хийхээр бол тэрийгэ тооцсон 5 санжих бол хийхэд тэрийгэ тооцсон. Тэгж тооцоод энэ чиг цаатлынхаа чиглэлийг нэгж дэгш ус тавьж ямар нэгэн ийш тийшээ хазгаа мөрийг юугээр тогтоогоод энэ корштой юм чиг төмрөөр бариулаад ингээд хатчих. За тэрнийхээ дараа бол бусад квадратуудаараа аяараа ингээд чигээр нь дагуулж хөөнө гэсэн үг. Нөгөө металл басаатныхаа цаатлын квадрат төмрийг угсрах төмрийг сонгохдоо бол заавалчгүй цайрцсан квадрат сонгох хэрэгтэй. Энэ бол яагаад гэвэл зэврэл өгдөггүй юм. Зүгээр энгийн одоо нөгөө зэвэрдэг тийм квадрат сонгочих юм бол энэ чинь нөгөө уртудаа хугацааныхаа туршлагыг зэврэх одоо энэ нөгөө металл басаадаа давхар зэврүүлэгч гэдэг юм уу тэр чинь зэвэндээ гэдэг энэ басаат чинь бүр нурж унах эрсдэл гарах магадлалтай. За энэ квадратын бас хэмжээ сонголт гэж нэг юм байна. За бид нар бол 2 давхар байшин дээр 6 м өндөрт болохоор ийм байшинд металл басаа тогтоож байгаа учраас арай нэг бедтай 4-4-тэй ийм байж байгаа. Даа цаавна гэдэг утгаараа 4-4-тэй 1.5-ын квадрат төмөр ашиглаж ингэж хийж байгаа. За хүндлэлт бол яг хүндлэлтээр бол нэг даа цаавна аавна гэсэн юм байхгүй учраас 4-тэй 2-тэй 1.5-ын квадратын хүндлэлтээр аваад хийчихэж байгаа гэсэн үг. Хадуу компани шоурум дээрээс мэдчилж байна. Өнөөдөр та бүхэндээ металл хавтанг хэрхэн таньж мэдэх тухай бяцхан зөвлөмж хүргэе. Металл хавтан маань бол маш олон үйлдвэрээс орж ирдэг. Олон улсын стандартын буюу RAL кодтой хятадын дотооддоо нийлүүлдэг улсын үйлдвэрийн хувийн үйлдвэрийн гэсэн ялгаатай байдаг. Дээрээс нь энэ өнгөн хэсгийн будаг PVDF буюу тусгай будаг, PE энгийн будагтай. Хавтангийн маань энэ будагнаас шалтгаалаад гамталтын хугацаа уртсаж өгдөг. Тусгай будагтай хавтангаар хийсэн нөхцөлд 30 жил орчимтэй гамталт өгөхгүйгээр тоошороо татахгүй тийм тусгай будагтай байдаг. Одоогор бол Монголын зах зээлд нийлүүлэгдэж байгаа хавтангууд бол их хвчлэн урдаас орж ирж байгаа. Тэгээд хятадын бас яг улсын үйлдвэрийн дотооддоо нийлүүлдэг гэж бас ангилж болно. Тэр нь бол олон улсад гаргадагаасаа арай чанарын хувьд бол хувийн үйлдвэрийн бол яг үү гэхээр шинжилгээний бичиг өгөхгүй, стандарт хангадаггүй.
тийм хавтан байдаг. Тэгэхээр аль болох те үйлдвэрийнхийг сонгоод стандарттай, шинжилгээний бичгтэй, үзүүлэлттэйгээ ирдэг тийм хавтангуудыг сонгох нь зөв шүү. За одоо энэ нөгөө нэг хатуу цэг юу эхлэх цэг 0 цэгээ тавиад явж. Тэр нөгөө эхлэлдээ тавьсан байгаа ш. Тэгэхээр энэ шин бас тойруулаад 50% гэсэн үг. Эхийн тулд ингээд нэвлэр тавьж ингээд нэвлэр гэж байгаа юм. За нэвлэр байхгүй бол бас бусад өөр энгийн жирийн аргууд ингээд уус мутаар барих ч гэдэг юм уу тийм юунуудаар ингээд эсвэл лазер тавих ч гэдэг юм уу ингээд тогтоох яваа шүү. За хоёр талынхаа юг одоо квадрат төмрөө яг хэмжээд амжааганыхаа дагуу тааруулсныхаа дараа бусад доторх ингээд квадрат төмрөөр зангидсан. Тэрийг бол та нөгөө басаадаа яг ямар хэмжээтэй хийх чинь гэдэг тэрэндээ захируулаад зангидчих гэсэн үг. Одоо хамгийн чухал деталуудын нэг бол энэ одоо тогтоодог энэ корнштэй чих гэдэг юм да монголоор болгосон. Энэ үндсэндээ бол энэ металл басаадын чинь голцоохон одоо бетоны хийцлэлтэй хан дээр их барилгууд дээр голбоо ашиглаж байгаа шүү дээ. Тэгэхээр тэр бетон дээр бол энэ том энэ чихийг за тэгээд ийм одоо тэлэгчтэй ийм болт ашигладаг. За энэ бол өдөр өөр дээр бол ерөнхийдөө 2-3 тонн тэрнээс дээшигээ тооны даацууд авдаг ийм сайн чанарын эдүүд байгаа хгүй. Энэ ягаад гэвэл металл басаад чи өөрөө бас хүнд шүү дээ. Тийм учраас ийм юмуд ашиглаж байгаа. За тэгэнгүүт Канад байшин дээр бид нар энэ металл басаадыг ашиглаж байгаа. Тэгэхээр бол одоо яг энэ модын хийсэл дээр ийм одоо том ийм тэлэгчтэй юм хүм ашиглаад ингээд хараад охромжиг угаасан чинь нэг бетон дээр ашиглаж учраас тэгэхээр модон дээр яах вэ гэж байгаад үндсэндээ бол яг монголчж юм гэсэн үг л тийм. Энэ дээр ийм болон төмөр дээр ийм том бахим шөрөвпээр дай моднуудыг тааруулаад ингээд шөрөвтөд ингээд тогтоочж байгаа. За энэ бол бас ингээд даац авахгүй гэсэн үг бол биш. Энэ бол болно. Бетоны хийсэл дээр бид нар тэрийг ашиглах юм ашиглаж байгаа учраас энэ дээр нэг ингээд хийж байгаа. Иймэрхүү байдлаар ингээд бүх материалуудаа ингээд ашиглаад ингээд квадрат төмөрөд ингээд тогтоосон байна. За одоо энэний дараа бол одоо металл басаад одоо тогтоож угсарч эхэлнэ гэсэн үг. Хэмжээ сонголт гэж юм байна. За одоо тэгээ зөвслөгийнхээ ажилд орноо. Базалт хөнгөөр нэмж дулаалж байгаа, идүүд дулаалах байдал үүднээс. Тэгээд ярингуут бүр их боломжтой болно. Ингээд болно шүү дээ.